Арамд хөргөө ирэх юм үзэгчтэй Юбистелиз 7 хоног бүр үзэгч та бүхний хүртэл болдог нүүр тулсын ярилцлагын шин дугаар эхэлж байна. Манай өнөөдөр энэ зочноор Дундгой аймгийн иргэдэлүүлэгчдийн хурлын дарга Од Эрдэнэ манай зочин байгаа. Танд арам дүргэе. За арам энд. Зочны ярилцлагыг мань хүндэтгээд хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За сүүний түрүүнд бас Юбистелиз хамт олонд тэгээд бас одоо энэ ярилцлагын нэр ч гэсэн одоо бас маш сайхан одоо санагдчихэ нүүр тулсан. Альва юм бас ингээд одоо ус төрчл тетэрдэг дандаа юм ингээд дутуу мэдээл авснасаа болоод ингээд олон нийтийн сүлжээгээр буруу мэдээл тардаг. Тэгээ өнөөдөр бас ингээд сэтгүүлчтэйгээ нүүр тулж ярилцахтаа бас таатай байна. Тэгэхээр өнөөдрийнхээ ярилцлагаар би танаас бас нэлээ анхаарал татсан асуудлуудыг асуунаа. Тэгээ та бас энэ дээр бас өөрийнхөө боломжоор хариулаарай гэж бодож байна. Тэгээд нийслэл бол харьцангуй бага байна. Гэтэл орон нутгад бол ус төржилт маш их байдаг. Бүр гэр бүлийн хоёр хүртэл бас өө тана мана нам гэсэн юм жид гэж. Танай аймагт орон нутгад ер нь ус төржилт хэр вэ? Ус төржилт бас эрээ сэтэрсэн их байна. За зарим одоо бас мэдээл дутуугаас бас зарим одоо аймаг орон нутгийг бас одоо үйл ажиллагааг одоо муутгах, буруутгах ийм одоо мэдээллүүд олон нийтийн сүлжээгээр их явж байна. За Дундгой аймгийн асуудлыг бол нэлийн судаллаа би бас зэнзэн ярилцлагуудыг үзлээ. Тэгээд бас орон нутгад нь ямар байд юм бол гээд бас тэнд ажиллаж байгаа хүмүүст тодруулахыг зорьсон л та. Тэгээд Улаанбаатартаас бол 200 гаруй км дайрдаг Дундгой аймгийн хөгжил бол их хойшоо татагдж байна. Ажлын байр байхгүй байна ч гэдэг юм уу. Ийм асуудлууд ярьж байна. Дундгой аймаг байна одоо бас хөгжлийн энд ихсгэл гараад байгаа шүү дээ жил болгон. Тэгэхээр сүүл мөшгөж гараад байна гэж байна. Энэ дээр та яг орон нутгад ажиллаж байгаа хүний үед ямар хариулдаг вэ? За энэ өрсөлдөх чадрын судалгаа гэдэг нэг бас нэг төрийн бас байгууллага энэ үнэлгээ бас эренблээд ах шиг байна. Тэгэд ер нь бол маш олон төрийн бас байгууллагууд байгаа. Тэгэхээр төрийн бас байгууллагууд болгон одоо өөр өөрсдийнхээ бас одоо сонгосон үзүүлэлтүүдээр ингээ байр эзлүүлээд байвал бид төхөн бас нэг одоо төрийн бас байгууллага сонгоод дунд говийнхаа бас сайн сайхан зүйлүүдийг жагсаагаад байвал бас усын хэмжээнд эхний одоо тавд орох хэмжээний үзүүлэлтэд байх боломж бий л дээ. Манай аймгийг одоо хөгжил муу гэхээсээ илүүтэй ямар үзүүлэлтүүдийг хооронд нь харьцуулах вэ? Энийг бол одоо бас тэр одоо судалгаа гаргаж байгаа байгууллагууд бас ойлгох хэрэгтэй. За би тэдний байгууллагууд урчин жил аймгийн хурлын дараа томилогдчиход тэр судалгааны үзүүлэлтүүдийн судалж үзээд албан шаардлага хөргүүлсэн. Та нар энэ одоо авч байгаа судалгаагаа бодиттой харьцуулаач ээ. Одоо тухайлбал одоо Эрдэнтийн одоо зөвсөн үйлдвэрийн боломж, төмөр замын боломжийг дунд говьтой харьцуулах шаардлагагүй. Дунд говьд одоо бас заавал одоо тийм олон хэмжээний одоо хэмжээний одоо автомашин байх шаардлагагүй. Нэг хүнд ногдох машины хэмжээгээр нь одоо эрмэлцсэн байх шигтэй. За манай дунд говьч сайхан шүү дээ. Одоо ингээд өргөн сайхан тал нутаг байна. Тэгээд энэ эрчим хүчний одоо асуудал яригдж байгаа. Одоо сүүлүүд ялангуяа сэргээх эрчим хүчний асуудал яригдж байгаа үед бол одоо дунд говь аймаг маань бол одоо нар салхины эрчим хүч одоо хэрэглэгдэх байдлаар эрмэлгдэхэд одоо бас эхний нэг хоёрт эрмэлгдэн. За нэг хүнд ногдох одоо малын тоо хэмжээ, за нэг хүнд ногдох газар нутгийн хэмжээ, за тэгээд малын мах намттайгаас эхлээд одоо манай аймгийн иргэдийн дундаж наслалт, за эсвэл ерөнхий шалгалтанд одоо эзэлж байгаа оюутны сурагчдын маань одоо энэ оюуны чадамжийг үнэлсэн байдал гээд ингээд за мөн одоо Улаанбаатараас одоо өмнө говь орох одоо босоо тэнхлэг, за мөн одоо тун утахгүй чойроос одоо Мандалговь 12 орох одоо хөндлөн чиглэлийн зам ашиглах тухай одоо бас ашиглалтанд оруулах тухай саяхан одоо бас усын их хурлын сонгогдсон засгийн газрын мөрөн хөтөлбөрт арьс намаас нэр дэвсэн одоо 5 усын их хурлын гишүүн маань одоо шаардж байж энийг оруулла. За мөн одоо манай аймгаар дамжаад Хэрлэн говь одоо гадаргын усыг ашиглах одоо энэ сайхан төсөл хэрэгжих гэж байна гэдэг ингээд яривал Дундгой аймгийн энэ үзүүлэлтүүдээс ингээд түүгээд ярих юм бол эхний одоо тавд байгаа гэдэгт бол эргэлцэхгүй байгаа. За засгийн газар болон за энэ одоо эдийн засгийн хөгжлийн яамнаас одоо гаргаж байгаа судалгаагаар бол нэлээд олон үзүүлэлтүүдээрээ бол бас эхний аравт байгаа шүү дээ. Сайн эрчим хүчний асуудлыг хөндлөө 10 аймагт тулааны станц орж байгаа. Тэгэхээр Дундгой аймагт яригдж байгаа энэ тулааны станц маань ажил нь хэр урагштай явж байна? Ажил нь цогцсон гэдэг байгаа энэ яаж явж байгаа юм бэ? Баг хонга гаднаас нь харахад юм балгас шиг харагдаад байгаа юм шиг байгаа юм. Угаасаа тэр одоо дулааны сахилгын станцын барилга тэр яндан тэр том одоо зуух энэ нь өөрөө тийм
одоо ажил нь явагдаж байгаа учраас баригдаж байгаа каркас нь тэгж харагдаад ойлгодод байх шиг байна. За миний ойлгож байгаа одоо энэ бол усын хэмжээнд 10 аймагт зэрэг хэрэгжиж байгаа төсөл зогсоогүй явж байгаа. Одоо энэ 2025 онд ашиглалтанд орох. За улмаар одоо манай аймгийн энэ дотор магистраль шумуудыг хийх зургууд хийгдэж энийе одоо зураг төсөл энийн хөрөнгө оруулалтын тухай одоо яригдж байгаа юм. Одоо шатандаа байгаа шүү. Дундгов аймагт одоо жишээ нь ажлын байр хэр байна. За одоо ажлын байр дээрэс нь үйлдвэрлэл ер нь хэр хөгжиж байна. За ажлын байрыг бол одоо энэ манай аймгийн бид нэр одоо энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бүрэн эрхийн хугацаанд бас одоо хүний хөгжлийг одоо онцгорсон онцгой анхаарч одоо дэмжсэн жил болгоё гэж байгаа. За мөн одоо бизнесүүдэд дэмжсэн бизнес хөгжлийг дэмжих жил одоо болгоё гэж байгаа. За мөн одоо боловсролын чанар хүртээмжийг дээшлүүлэх тэн хүний нөөцөө хөгжүүлсэн жил болгож одоо ирээдүйд бий болох одоо хөгжлөлтөд нийлүүлж одоо хүмүүсээ бэлтгэхлээр дундгов бол маш одоо ажлын байрны өргөн боломж байгаа юм. Одоо тухайлбал ирээдүйд одоо сэргээгч эрчим хүч одоо нэлийн хөгчхөөр байна. За ялангуяа одоо энэ зам тээвэр одоо энэ засмал зам ашиглалтанд орох учраас одоо энэ дундгов аймаг өөрөө энэ логистик тээврийн төв болох хамгийн одоо алтан байрлалд байдаг учраас энэ тээвэр зуучлал, зам зам засвар гэх мэт олон янзын инженерүүдийн одоо бэлтгэсэн ийм ажлын байрууд бий болж байгаа. За манайд одоо Эрдэнэс Алт гэдэг компани одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За мөн одоо аймагт одоо сайхан зочдлууд ашиглалтанд орж байна, хийгдэж байгаа ажлууд. За мөн ялангуяа одоо манай аймагт бол энэ соёлын аялал жуулчлал, за мөн одоо энэ спортын аялал жуулчлал одоо маш сайхан хөгжиж байна. Ажлын байр бол одоо хангалттай сайхан хөгжиж байгаа гэдэгт бол би эргэлзэхгүй байгаа. Хаана хөгжил байна тийшээ одоо эргэж тэмүүлдэг гэж ярьдаг шүү дээ. Тэгсэн чинь бас нэг шиг бол Дундгов аймгийн Хүн ам бол бас багасаад байгаа. Тэгэхээр одоо хөгжилгүй байгаатай холбоотой гэдэг юм шүүмжил дагуулдаг байгаа шүү дээ. Та энэ дээр одоо санал нийлэх үү? Одоо би санал нийлэхгүй байна. А ер нь бол багсж байгаа, ихсэж байгаа тухай тоон судалгаа бол ер нь хязгаарч бол албан ёсны тэг бодтой байж чадахгүй байгаа. За энэ нэг тухайн сонгуультай холбоотойгоор өсөж шилжиж ирж байна. За мөн шилжиж явж байна. За одоо ингээд энэ ажлын байрууд бий болоод ялангуяа одоо энэ өмнө говьт одоо уул уурхаа дээр бол одоо энэ манахаас одоо иргэд очиж ажиллаад за хүн буцаж ирж байна. За Улаанбаатар руу төгсж ирж байгаа оюутнууд маань одоо сурж явчаад буцаж ирж байна. Энийн төл асуудлаар бол одоо аймагаас бол энэ одоо хүний хөгжлийг одоо дэмжих жилийг одоо зарснаар бол аймагт бол одоо 1000 гаруй хүн буцаж ирсэн байгаа. За оюутан сурагчд маань бол төгсөөд аймагт ажиллахаар олон оюутан одоо гэрээгээ байгуулсан гэж байна. Олон одоо зүйлүүд бий. За энэ бас нэг малчтын дунд байдаг нэг том одоо тулгымцсан асуудлын нэг бол энэ одоо өвөл болохлээр энэ нотор нүүдлийн асуудал байдаг. Тухайлбал одоо манай Дундгов аймгийн одоо цагаан дэлгэр сумын малчт маань говь сүмбэрлүү одоо нүүж одоо өвөлчих, хоторлох. За өндөр шил сумынхаа одоо юу гэдэг нь Дорногов аймгийн айрглуу нүүхч гэдэг юм уу? Ийм асуудлууд байдаг. Энэ асуудлуудаа шийдвэрлэхийн тулд эхнэрээ ч юм уу нөхрийгөө говь сүмбэр аймагт бүртгүүлэх, өөрөө Дундгов аймагт амьдрах, за мөн говь сүмбэр аймгийн одоо сургууль түүхтэй сургахын тулд одоо тэр зүүн талын одоо Баянжаргалан, Говь Өхтаалын одоо малчит иргэдүүд Говь Сүмбэр аймагт бүртгэлтэй байх шийдэлтэй. Тэгэхээр энэ маань өөрөө ингээд өнөөдрийн байгаа энэ тулгымцсан асуудалтай холбоотойгоор энэ одоо иргэдийн одоо нүүдэл тийм ээ энэ асуудал маань бол одоо шийдэгдэх явж байгаа. Тэгэхээр энэ бий бол эргэлцэхгүй байгаа. Тэгэхээр бид нар энийг зөв зөвшөлтөй зөв харьцаатай ингээд шийдвэрлэж чадах юм бол магадгүй цөөн хүм маань бас давуу талч одоо болох юм одоо давуу талтай гэж би бол ойлгож явдаг. Яг аймгийн төв одоо говийн бүсийг одоо чиглэсэн жуулчд болол яхаргуу дунд говийг дараа л өнгөрдөг. Дунд говийн задгай театрт одоо тэр цай тав соёлын аялал жуулчлал гэдэг юм. Тэр аялал жуулчлал одоо таны аймагт ер нь болол бас хангалттай хэмжээнд хөгжиж чадахгүй байна. За дээрэс нь жуулчд очиод буух одоо таатай буудал алга хоолны газар гэдэг юм уу юм жижигэс эхэлдэг. Ийм одоо жижиг зүйлээс болол эхэлнэ. Энэ нь бол хангалттай биш байна гэдэг юм шүмжэл тагуулад байгаа л да. Аялал жуулчлалыг бол бодлогын хувьд маш сайн нэмчих юм бол манай аймаг бол асар том боломжтой. Тэгээ энэ өнгөрсөн 100 жил за тэгээд энэ өнгөрсөн 34 жилийн хугацаанд бас одоо хэн
төр үржсэн бэ, засгийн газар хэн байсан бэ, за тухайн дундгуй аймагт ямар хөрөнгө оруулалтыг хуваарилжсэн бэ гэдгээс бас одоо би бас нэг ганц нэг дүнэлт хийх ёстой. Тухайлбал манай аймагт одоо хамгийн бага төсвийг одоо хуваарилдаг. За өөр одоо бусад одоо аймагуудын нэрийг хэлээд яг бусад нь одоо хэдэн зуун тэрбумаараа хөрөнгө оруулалтыг хийж хуваарилж байгаа. Энэ нь одоо бас тэгш бус одоо хөгжлийн болон одоо хөрөнгө оруулалтын хуваарилтын асуудал бол байсан. Тэгээд одоо төрөөс тэр ажил жуулчлалын баазыг байгуулж өгөх, тэр энэ зочд буудлыг байгуулж өгөхөөс гэхээсээ илүүтэй хувийн хвшлүүдэд дэмжиж, тэгээд төр хувийн хвшлийн одоо ослоор түншлэлээр одоо энэ асуудлыг шийдэх бодлогоор дэмжих хэрэгтэй, хөнгөлтэй зөөлөх хэрэгтэй, тэгээд тэр нөхцөл байдлыг хангаж өгөх хэрэгтэй. Тэгээд ер нь бол одоо энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бид бүхэн аймагтаа энэ ажил жуулчлалыг хөгжүүлэх, соёлын ажил жуулчлалыг хөгжүүлэх талаар бол нэлээд олон ажлуудыг зохион байгуулсан та. За түүний нэг жишээ бол одоо энэ их газрын чулуун зохион байгуулсан, өнгөрсөн жил зохион байгуулсан одоо 30,000 морин хуурч уртын дуучтын наадамд бол ойролцоогоор 40,000 хүн очиод одоо үзэж явах жишээтэй. Тэгэхээр энд одоо ийм боломж байна аа. Энийг одоо яаж зохицуулах вэ гэдэг тухай яриад бид хэн одоо Дундгов аймгийн одоо ажил жуулчлалын ерөнхий төлөвлөгөө, за эндээс одоо сүм хөрдийг хөгжүүлэх дэд хөтөлбөр, за цагаан суургийн ажил жуулчлалын ерөнхий төлөвлөгөө, дэл хүнчлийн уулын өв соёлыг хамгаалах ерөнхий төлөвлөгөө гэдээ маш олон төлөвлөгөөнүүдийг бодлогын бичвэрмтүүдийг эхлээд бид нэр одоо гаргахгүй л эхлээд одоо замбраагүй бодлогогоор одоо энэ тэнд жуулчны баз байгуулах, тэгээ энэсээ үүссэн одоо дэд бүтцийн олон алдаанууд гардаг. Тухайлбал одоо манай дээр марс бие төсөл гэж одоо хийгдээд одоо манай аймгийн иргэдийн хурал одоо олонхын саналаар баталсан байгаа. За энэ нь одоо энэ дэлхийн шилдэг одоо 7 төслийн нэг болж хөгжсөн. За энэ нь одоо юу гэсэн үг вэ гэхээр манай одоо говьд одоо марс одоо гарагтай төстэй тэр судалгааны төв байгуулагдсанараа бол олон улсын хэмжээний энэ аялал жуулчлал өгч одоо боломж нээгдэн. Тэгэхээр энэ бодлогын бичиг баримтуудыг бидний бодсруулснараа дэд бүтцийн суурийн одоо тавьчих энэ асуудлыг хийлээ. Тэгээд энэ хугацаанд чинь 4 жилийн дотор одоо бүх аялал жуулчлалын газруудыг барих биш одоо бодлогоор дэмжих, бичиг баримтын дэмжигтэй үе шаттайгаар хөгжүүлэх энэ одоо асуудлуудыг шийдсэн. За үүний нэг жишээ бол цагаан суурга дээр одоо шинэ суурьшлийн одоо бүс байгуулах энэ асуудлаар бол одоо барилга хот байгуулалтын яамнаас дэмжсэний хүрээнд бол одоо өндөр хүчтэй татагдсан. За ингээд үлзээ цэмийн тэр болон одоо цагаан суурга, дэл үйлчлийн уул болон бусад багуудад одоо үүрэн телефоны холбоог одоо шийдвэрлэх асуудлыг бол одоо энэ засгийн газар бусад байгууллагатай одоо холбогдсны хүчинд бол нэлээд асуудлыг шийдсэн байгаа, шийдэгдэж байгаа. Сумдаа сайхан амьдрах боломж хэр байна? Халуун хөтөн устай нийслэлтэй байгаа юм шиг амьдрал одоо хин болгон нийслэлийг зориод тахгүй гэж ярьж штэ. Тэгэхээр яг одоо Дундгов аймагт 15 сумтай тий. 15 сумд одоо яг тогтохтой амьдрах юм боломж нь ерөнхийдөө хангагдсан дээ. За энэ бол яг тухайн сумын удирдлагын болон аймаг сумд одоо засгийн газрын үйлдэл холбоотой их одоо холбоотой. За одоо би бол одоо энэ жил энэ одоо эдийн засгийн хөгжлийн сайд за мөн одоо энэ одоо 20 минутын хот Эрдэнэбүрэн сайд, за тэгээ барилга хот байгуулалтын сайд энэ төр одоо манай бас арьс намаас нэр дэвшсэн одоо сайдууд гарсан. Одоо бид нарт одоо манай намын одоо дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөр хэрэгжүүлсэн ажилтай хөвөлдөж байгаа. Одоо бид нар бол ер нь одоо бүх сумдуудаа нөхөн жирлэнгүй болгох. А тэгээ дээр нь одоо сумдаа сумын одоо төвийн шинжилэл буюу одоо сумын төвийн одоо тогтчилт юмыг бүх 15 сумаа 15-ангийн одоо ерөнхий төлөвлөгөөтэй болох юм бодлогыг барьж ажилласан. Ер нь бол одоо ирэх жилүүдэд бол одоо эхнээсээ хэрэгжих бүрэн боломжтой гэж бодож байгаа. За өнгөрсөн 4 жилд одоо манай Луус сум одоо дэд бүтцээ хийгээд авцсан байгаа. Тэгээ ерөнхий төлөвлөгөөнийхэн дагуу одоо бас бусад сумдаас бас дутуугүйгээр одоо сайхан амьдрах боломж үрдэнэ гэж бодож байгаа. Гэртээ халуун хөтөөстэй сумын төв нь одоо нөхөн жирлэнгүү ийм байх боломжууд бол бүх сумдуудад байгаа шүү. Дундгов аймагт одоо зарим одоо сумуудын удирдлагыг олоос уус төржилдөөс олоод томилдгүй ээ, уус төржилт их байна гэл ийм одоо шүүмжил би болоос сошиалс харлаа л да. Тэгэхээр яг одоо танаа манаа нам гээд ингээд альбан шалтан томилохгүй ч үү гэдэг юм уу, ийм асуудлууд ер нь яг орон нутгад байдаг юм уу? Дундгов аймгийн удирдлагууд хэр мэдээж та бол орчлоо. Тийм, ер нь бол ийм асуудал урд нь маш их гардаг байсан.
Тэгээ бид бүхэн бас одоо өнгөрсөн 4 жилийн хугацаанд одоо бид нэр тэрийн дуурайгаад одоо солио хайлаа хийгээд байвал одоо энэ нөгөө одоо усудасаа нөгөө намаас юугаараа үзэл бодлоороо тийм үү үзэл баримтлалаараа одоо ялгарх юм бай гэд өөр нь аль болох ус төржөөгүй бүх одоо эрхийг хангаж ажилласан. Тэгээд сая бас нэг одоо сошиал нийтийн сүлжээн дээр гой хөгтөл сумын цас дараагийг одоо халсан томилоогүй мэтэр ярьсан байлаа. Тэр өөрөө тэр сум тухайн сумандаа л шийдэж байгаа асуудал. Тэр тухайн сум өөрөөсөө хуралдаад тэр одоо зас дараа огцруулсан юм байлаа. Тэгээд дараачихын засаг дарга нэр дэвшээ сонгогдсон. За үлзэл суман дээр нэг яригдж байгаа асуудал байгаа. Тэгээд тэр засаг дарга маань өөрөө л анх одоо хоёр томилогдоод хоёр буцаа дөрөв чөлөө ингээд баахан тоонууд яриад байлаа. Тэр бол одоо нэг тийм одоо өстой хэд ус төрчлтийн жишээ бол байсан. Тэгээд одоо төрөвний засгийн газрын үед аймгийн зас дарга томилогдох үед бол одоо энэ сумын зас даргаыг заавал томилгсан одоо ийм тулгалт бол байсан. Хүлээлт байсан. Тэгээд тэр засаг даргаыг бид нэр яагаад одоо бид нэр биш аймгийн зас дарга томилоогүй вэ гэхлээр одоо авилгатай тэмцэх газраас ирсэн одоо бичгээр энэ хүн бол одоо төрийн албанд 3 жил одоо албаа хаагаагүй учраас одоо тэнцэхгүй ээ. Одоо энэ ашиг сонирхлын зөрчилд одоо албагтай байгаа учраас өөр шийдвэр гаргана уу гэсэн бичиг ирээд одоо нэг хэсэг бол томилоогүй боловч одоо шахалтаар одоо томилсон. Тэгээд энэ одоо шүүр ажиллагаа дөрвөн үшгээл олон ажиллагаа явуулсан. Тэгээд тэр хүн бас хаагуур нь яваад байсан юм өгөхгүй. А гэтэл саяхан одоо тэр үлзэл сумын засаг дарга өөрөө гэмт хэрэг үйлдээд тэгээд энэ одоо шүүхийн хүчин төгөлдөр тогтоолоор нотлогдсон бол дээд шатны засаг дарга огцруулна гэсэн хуулийн заалттай. Тэгээд хуулийн заалтын дагуу л одоо гэмт хэрэг үйлдсэн одоо дээд шүүхийн бүр одоо шийдвэртэй тэгээд энийг огцруулсан байгаа. Гэвч одоо өнөө хүртэл засаг даргагүй байгаадаа одоо ингээд тэр Монгол Ардын намын одоо гүшүүд бүхэнлэлтэй байна гэсэн утгатай агуулгатай юм одоо сошиал мэдээ явж илээ. Тэгээ энэтэй бол одоо би санал нийлэхгүй байгаа. Ягаад гэвэл тухайн шатны хурал засаг дарга огцсоноос хойш 14 хоногийн дотор өөрөөсөө хуралдаад тэгээ засаг дарга одоо өргөн барих юм бас хуультай. Тэгээ тухайн сумын маань иргэдийн төлөөлөгчдийн хурал одоо хуралдаад энэ шийдвэрээ гаргахгүй байгаа учраас бид нээрээс нь одоо сумын засаг даргаыг томилж явуулах ямар ч одоо иргэцэн үндэслэл бол байхгүй байгаа. Тэгээ засаг даргын орлогч өөрийнхөө одоо бас одоо боломжийн дагуу хууль заасны дагуу бол одоо бүрэн эрхээ хэрэгжүүлэл явж байгаа. За дундгой аймгийн одоо хүрэхэд бол бас замын асуудал жоохон хүндхэн байна гэдэг шүүмжил дагуулж байгаа. Энэ зам одоо мэдээж хамгийн гол асуудал бол зам сайхан байж ажил тэнд хүрэхин тулд. Тэгэхээр замын асуудлууд ер нь яаж идэгдэж байна? Замын асуудал бол өндөрлттэй байгаа нь бол үнэн. Тэрэндээ ч одоо бид нар бол одоо Өмнөгов аймаг, Дундгов аймгийн одоо иргэдийн төлөөлөгчдийн хурал гэмт хэрэгс урьдсан сэргийлэх зүйл хамтран хуралдаад засгийн газарт одоо тодорхой шаардлагууд тавьж ирсэн. За Өмнөговын засаг дарга, Дундговын засаг дарга нар засгийн газрын хуралдаан, зам тээврийн яам зөх шаардлагуудыг бол тавьж ажиллаж байсан. Тэгээд энэ хугацаанд бол зөх засваруудыг хийхдээ ингээд тийм урсгал засврын одоо мөнгийг шийдээд тэр нь одоо энэ бороо шороон тийм докторгүй одоо удаан хугацаанд бас чанартай зам хийгдэхгүй байна л да. Энэ хөндлөн зам одоо энэ босоо тэнхлийн замыг одоо бас давхар замтай болох асуудлыг засгийн газрын мөрийн хөтөлбөрт суулгасан. За мөн одоо энэ хэсэгчлэн их засвар хийх энэ одоо хөрөнгө мөнгөний асуудлыг бас суулгаж байгаа нь би одоо бас баяртай байна. Улсын хэмжээнд л одоо багшлах боловсон хүчин тутмаг байна гэдэг асуудал яригдж байгаа. За дээрэс нь сумуудад бас эмчийн хүрэлцээ ангилж байна гэж. Дунд говьд одоо эмч багшийн хүрэлцээ ирнэ хэрэг. За хүрэлцээ бас бага байна. Тэм учраас бид бүхэн одоо энэ боловсролын чанар хүртээмжийг дээшлүүлэх хүний нөөцийн одоо энэ бодлогоодыг хэрэгжүүлж одоо багш нарыг багаар нь дүгнэх за мөн одоо нэлсдийн ерөнхий шалгалтын тэг онооны одоо усад эзэлж байгаа байрыг одоо нэмэгдүүлэх зэрэг маш олон арга хэмжээнүүдийг явуулж багш эмч нарыг одоо тодорхой ихтэй сургуулаа төгсч ирээд нутагтаа ажиллахын олон бодлогыг явуулсан орон сууцны дэмжлэгийг одоо үзүүлэх одоо бодлого явуулсан. За хамгийн сүүлд энэ жил ихч одоо бид нар хүний нөөцийг одоо дэмжих хөтөлбөртөө нэг төр мөртлөх одоо төргийн урамшуулал хөтөлбөрийн одоо зардлыг тусгаж өгсөн. За ер нь өнгөрсөн одоо 4 жилийн хугацаанд аймгийн хэмжээнд ер нь энэ хүний нөөцийг дэмжих бодлогын хүрээнд одоо аймгийнхаа одоо нийт одоо
төсвийн одоо 30-аас дошгүй хувийг одоо хуваарилдаг бай гэсэн ийм бодлого явуулсны хүчинд бол одоо маш олон одоо багш одоо сурагчид эргэж ирж байна. Оюутнууд маань бас аймагтайгаа ажиллах гэрээ хийж байна. За мөн элсдийн ерөнхий шалгалтын оноогоор одоо манай аймаг тэргүүлээд эхний одоо 10 байранд ордог болсон. Хуучин бол 18 дугаар байранд ордог байсан юм билэ. Тэгээ энэ олон одоо бодлогоудын хүрээнд бол одоо бас аймгийн хүний нөөцийн асуудал бас одоо тодорхой шат ихсэн. Цаашд бас ирээдүй байна гэж бодож байгаа. Нарийн мэрэгчлэл боловсон хүчин бол орон нутагт бас тэр бүр зорж очихгүй байна. Дэлхийн технологич гэдэг юм айтыг дунд говьд одоо энэ нарийн мэрэгчлийн боловсон хүчнүүдийг татах чиглэлээр гэдэг юм уу? Тутмаг энэ хүмүүсийг ямар чиглэлээр ямар бодлого барьж гээ? Ер нь бол одоо хөдөөгийн сэргэлт за одоо орон нутагт эргэж ажиллаарэ гэдээ маш олон одоо уриалга хөтөлбөрүүд бол засгийн газраас одоо хэрэгжүүлж байгаа. Гэвч энэ орон нутагт одоо бодиттой хэмжээндээ бас бууж өгөхгүй байгаа. За энийг одоо яагаад бодиттой болох вэ гэвэл эдгээр одоо боловсон хүчнүүдийнхээ одоо амьдрах орон сууцны асуудал, тэ цалин өснөний асуудал эдгээр юмыг одоо бид бүхэн бас үе шаттайгаар одоо нэмэгдүүлэх хэрэгтэй юмны төрөнд. А тэгээд тэнд байгаа одоо ажлын байр буюу за тухайлбал одоо манай аймгийн эмнэлэг одоо тодорхой хэмжээний одоо үзүүлэлтүүдээр тодорхой чиглэлээр одоо тэргүүлэх одоо үзлэг хийдэг болох хэрэгтэй. За мөн одоо энэ одоо засгийн газраас хэрэгжүүлж байгаа ихтэй сургуулиудыг одоо хөдөө орон нутгийг шилжүүлэх гэдэг хөтөлбөрийн хүрээнд дунд говьд бас яагаад одоо ингээд одоо нэг суйсийн салбар сургуульч юм уу дуу хоор өв соёлын их оронд суйсийн одоо уртын дууны анги байж бас болдгоо ингээд энэ асуудлуудыг одоо үе шаттайгаар шийдэж хөөцөлдөх ёстой. Тэрийн бас ярилцах хугацаа өндөрлөж байна. Тэгээ бид бас орон нутгийн асуудлуудыг өнөөдөр ярилцсан байгаа. Ялангуяа орон нутагт одоо бас хөгжлийн асуудлын өндлөө дунд говь ингээд хөгжлөөрөө хоцроод байна. Цүл мушгч ана гэж та энэ дээр бол бас бодит хариултыг өглөө. Үнэхээр бодит та ч дунд говьд одоо хэцэг жилдээ амьдарч байна. За би чи 2010 оноос хойш байла одоо засаг дарга хийлээ. Хурлын даргаыг одоо хийлээ. Тэгээ зарим нэг одоо нөхтүүд байна. Бас яг хаа одоо Улаанбаатар хотод байсан. За олон одоо төр засгийн удирдлагууд байсан нөхтүүд ирээд бас сүмжилтэд хандж байна. Тэгэхээр би бол тэр сүмжилтэд хандж байгаад нь бол дургуцэхгүй байгаа. Тэр хүний бас зөв гэж бодож байгаа. Тэр усууд маань харин дунд говь аймагтаа нэг хамгийн багадаа нэг 2-5 жил амьдраад иргэдийн хаан дунд одоо энэ асуудлуудаа бодит тулгамж байгаа асуудлуудаа зөв ойлгоод ингээд хийх юм бол одоо ажиллах юм бол бид бүхэн бас ус төржлгүүгээр одоо альва одоо нам хөгжлийн хүмүүстэй хамтарч ажиллаа дунд говьийн хөгжлийн тухай бол одоо хамтран хөл нийлүүлэн алхахад бол одоо бэлэн байгаа. За баярлалаа. Манай өнөөдрийн нүүр тус ярилцлахын зочноор дунд говь аймгийн иргэдэлөлөгчд хурлын дарга Од Эрдэнэ өргөдөө орслоо. Бидний урилгыг хүлээн авч ирж бас үзэгчдэд мэдээлэл өгсөн танд баярлалаа. Таны ажил амжилт хүсье. За баярлалаа. Энэ талаамгийн нүүр тус ярилцлахын шин дугаар үзэгч та бүхний хүртэл боллоо. Дараагийн дугаараараа уулзлаа. Түр баяр таа.